Сайн байцгаана уу? Өмнөх хичээл дээр бид бүхэн бэлэн тавилга ашиглаад интерьерийг хэрхэн яг яаж хийх талаар үзсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийнхөө хичээлээр цөмрөө огтлол гэдэг зүйлийг хэрхэн яг яаж хийх талаар үзсгэй. За тэгэхээр огтлол гэдэг зүйл маань ямар учиртай вэ гэвэл тухайн яг байшингийн хаагур ногтол нь тэр дотор юу харагдана тэр бүхнийг зурах хэрэгтэй байдаг байгаа. За тэгэхээр огтлол маань бол дөрвөн фасадтай бол яг адилхан. Гэхдээ дөрөв зурагдахгүй хэвтэй болоод босоо гэсэн хоёр огтлол зурагдах хэрэгтэй. За тэгэхээр энэ огтлыг бол байшин дотор хэрхэн хаагур ногтлоод дотор нь юу харагдж байна гэдгийг зурна гэсэн байгаа. За тэгэхээр тавилга тавьсан тухайн план зураг копи доод зоондоо газар ялгаж өгч тавина. За дараа нь энэ дээрээ шинээр огтлол гэдэг лэйер үүсгэнэ. New layer руу орж аваад огтлол тэмдэглэгээ гэдэг. За тэгээ мөн өнгийг нь өөрчлөөд өгнө. Өөрсдөх хүссэн өнгөрөг. За дараа нь энэ байшингаа яг хэрхэн яг хаагур огтлох вэ гэдгийг шийднэ. За тэгэхээр огтлохдоо бол polyline команд аваад эхлээд огтлын тэмдэглэгээ тавина. За яг нэг голоор нэг огтлын тэмдэглэгийг хийчихье. За тэгэхээр энэ огтлын тэмдэглэгээнээс чиг нь хаашаа заагдана тэр доторхыг бүгдийг нь бол харуулна гэсэн үг. За энэ одоо хэвтэй огтлол дээр хэрвээ чигийг нь дээшээгээ зааж өгөх юм бол энэ цонх хаалга гэх мэтчлэн хаалга бол орохгүй. Яг л энэ огтлын тэмдэглэгийн дээр бол хаалга цаашаа харагдсан болохоор орохгүй байгаа. Цонх энэ тавилгуудыг хийж өгнө гэсэн үг. За тэгэхээр view хэсэг рүү ороод tool palette хэсэг рүү орж аваад annotation хэсгээс color of bubble metric гэсэн маань энийг гаргаж ирнэ. За энэ нэлээд жижиг харагдаж байна. За бас нэгтэрчлээ алдсан байна. Энийг area буюу region гэдэг командаараа буцаага цэвэрлээд өгнө. За үндсэн энэ маань ямар үүрэгтэй вэ гэвэл за энэ нэг гэсэн дээр огтлынхоо тэмдэглэгийг хийн. Тэгэхээр хөндлөн босоо гэсэн хоёр огтол байдаг гэсэн. Одоо хэвтэйг нь 1 гэж ялгаад босоог нь 2 гэж ялгана гэсэн. Харин доотлолт нь бол тэмдэглэгээ одоо хуудасны тэмдэглэгийг хийн. Тэгэхээр энэ огтол гэдэг маань хуудас хэд дээр байрлаж байгаа вэ гэдгийг шийднэ гэсэн үг. За тухайн тэмдэглэгийг scale хийгээ жоохон томсгоод өгье. За бас жоохон жижиг юм энийг дахиад жоохон томсгоод өгье. За энийг 10 дахин томсгоод өгье. За 10 дахин гэхээр арай жоохон том болчлоо. Одоо энийг буцаагаад 0.8 гэж жижигсгээд өгье. За тэгээд энэ үзүүр хэсэгтээ дарахад огтлогоо тэмдэглэгийг хаашаа хийх вэ гэдэг шийдлийг гаргана. За тэгэхээр энэ бол дээшээ хэрвээ заачих юм бол энэ бол дээшээгээ заагдсан. За тухайн огтлын зураасаас дээшээгээ энэ эдийг зурна гэсэн тэмдэглэгээр орлоо. За тэгээ move командаараа за булангаас аваад дээшээгээ зөөгөөд өгнө. За одоо огтлын тэмдэглэгээ дээшээ заагдсан болохоор энэ огтлыг хийнэ гэсэн үг. За тухайн чиг маань хаашаа заагдана тэрний эсрэг зүгт ондоо нэг тэмдэглэгээ хийдэг байгаа. За энэ тэмдэглэгээ хийгээд дотор нь хаач өгч. Хаач бол solid буюу цулгаа хаач өгчөхэд бол болно гэсэн үг. За одоо огтлоо хийцгээе. Огтлоо хийхдээ polyline команд аваад за энэ огтлол дээр бол фасадаас ялгаатай нэг зүйл нь юу гэхээр ханны зузааныг нэг мөрчлөө үзүүлнэ гэсэн үг. За дээшээ polyline-а зураад за тухайн зурсан polyline-а copy-доо тавьчих гэсэн үг. Эхлээд гадна талын хан дээрээ copy-доо тавья. За дараа тухайн зурсан зураасаа гадна хан гэлээрээ ялгаад за одоо огтлын зураасыг манай дотор талын хан маань ерөөхдөө огтлогдож дайсан байна. Тэгэхээр дотор талын ханаа бас тийшээ polyline-аар ингээд зурж өгнө. За мөн фасадтайгаа адилхан доогуур нэг чиг татж өгнө.
За тэгээд match prop ашиглаад дотор байгаа анаа бодоод өгье. За ингээд ерөнхийдөө ханнуудаа дээшээ босгочлоо. За одоо фасадтайгаа яг адилхан хийх учраас шалнаас таа зүрх хэмжээгээ гаргая. Copy хийлээ. За илэрхийлээ фасадныхаа за таа зүрх хэмжээгээ харъя. DI хийгээд шалнаас таа зүрх хэмжээ. За 2800 байна. За илэр тухайн шалнаасаа дээшээгээ 2800-аар копитоо шалнаас таа зүрх хэмжээгээ гаргая. За одоо илүү зураасуудаа устгацгаая. Тэр 2 спейс ашиглаж агаад за ингээ илүү зураасаа устгана. За энэ доотлын хэмжээнд дээр бол тэр 1 спейс ашиглаад тухайн заагаа сонгож өгч чад дахиад 1 спейс ашиглалаа. Ингээд илүү зураасаа устгаж. Яагаад ингэж ашиглаж устгаж байгааг гэвэл сая нэгээр нэг зураас давхцаж зурагдсан болохоор 1 спейс ашиглаж байгаа. За одоо тухайн түвшин маань 300 гэсэн юм шалны одоо түвшин байгаа. Энэ бол цутгалт хэсэг бол орж ирнэ гэсэн үг. За тэгэхээр доотлын шалны түвшингөө эхлээд доошоогоо. За доошоо биш. За доошоогоо заах юм байна. Доошоогоо 50 гэдэг хэмжээгээр зааж өгнө. Энэ бол ерөнхийдөө 5 см зузаанаар бол шал гэдэг зүйлийг хийж өгч байгаа. Баррикадын шал гэх мэтчлэн. За дараа нь доотлын хэмжээг нь доошоогоо 250-аар копиж өгнө. Энэ 250-аар копиж байгаа хэсэг маань бол за цутгалт буюу суур хэсгийг илэрхийлнэ. За филет дээр одоо жоохон засвар хийж өгье. За энэ өмнө филет дээр радиус өгсөн болохоор энэ радиусынхаа тойргийн радиус одоо багасгана. Air space-д дарж ороод за энэ 100 гэдэг радиусын маань хэмжээ хадгалагдсан байна. Энийг бол 0 гэдэг өгөхөд тухайн филет гэж холбож байгаа зүйл маань өнцгөр холбогдно. За тэгээд extend command-аар сунгаж өгөөд хэрвээ нэг shift-д дарж байгаа ашиглах юм бол илүү зураасаа тастаад авна. Shift-д дарж агаад илүү зураасаа тасна. За тэгээд филет дээрээ доогуур нэг холбоод өгье. За одоо энэ огтлын зураас дээр маань энэ хан маань огтлогдсон байгаа учраас энэ хан маань бол мэдээж доошоогоо тултал явсан байна. Тэгээд илүү зураасаа ингээ усгаад авна. Энэ шал бол огтлын зураас өн хэрвээ энэ ханны наагур огтлогдсон бол энэ шал маань шууд нэвт үзүүлэгдэх ёстой. Харин огтлын зураас маань ханыг огтсон бол хан маань бол доошоо ингэж огтлогдсон байна. За тэгээд layer дотроосоо дахиад шинээр шал гэдэг layer үүсгээд өгье. За тэгээд шал гэдэг layer дээрээ бас өнгө өгнө. За одоо хоёр шалаа сонгож авч агаад шал гэдэг layer рүүгээ хөрвүүлээд өгнө. За ингээд ерөнхий хан болон суурь маань бэлэн боллоо. За одоо энэ цонхыг план зураг дээр нь план зургаас фасадыг зурхад яаж зурдаг гэсэн тэр аргаар зурж болно. Аль эсвэл адилхан харьцаагаар фасаднаас копидод авч болно. За тэгэхээр энэ цонх маань одоо фасадн дээр маань хаана харагдаж байна. За энд харагдаж байна гэх читэй. Энийгээс цонхоо сонгож аваад копи хийгээд за эхлээ шалан дээрээ зөөгөөд авчихна. Энэ яагаад ингэж зөөж авчиж байна гэвэл тухайн чиг маань ондоо тишээгээ харсан байна. Бас дээрээс нь хоёр харьцаа маань ондоо тишээгээ бас харсан байгаа болохоор шалан дээрээ авчиад авчиж байгаа. За дараа нь энээсээ хамаарад move command-аар тавцангийнхаа өндрийг өгнө. За тавцангийнхаа өндрийг өгөхөөс өмнө фасадаасаа тавцангийн өндөр хийдэд байна гэдгийг харъя. За фасад одоо тавцан маань бол фасадн дээрээ 600-аар хийгдсэн байна. Тэгэхээр цонхоо дээшээ 600-аар мөвлж өгнө гэсэн үг. За одоо илүү зураасаа устгаад байна. За фасадн дээр анхаарах ёстой зүйл нь юу гэхээр энэ огтлын зураасан дээр огтлын зураасаас энэ цонх маань нэлээд зайтай байрсан байна. Тэгэхээр цонхоо бүгдийг сонгож авч агаад нарийн зураас гэдэг зүйл рүү хөрвүүлж өгнө. Энэ бол цаана байрлаж байгаа учраас нарийн зураас гэж өгнө. За одоо энэ нөгөө цонхныхоо харьцаагаа харъя. Давцанд бол 800 хийгдсэн байна.
Тэгэхээр цонхныхоо за эхлээ хүрээгээ дээшээгээ мэдгэдэггүйсээр дээшээ татаад за дараа нь доогуур нь polyline татж жагаад 5 цагийнхаа өндрийг гаргачаа. За 800 өндөр гээд. Одоо тухайн цонхоо сонгож авч чагаад copy хийлээ. Булангаас нь аваад за энэ болон дээр зөөгөө тавьчихна. За тэгээ илүү зураасуудаа устгаад энэ selection cycle-ыг маань асаалтаа болохоор аль зураасыг сонгох гэдэг сонголтуудаа хийн. Тэгэхээр давхарсан зураасуудаа дахиад устгана. За тэгээ мөн сонгож авч чагаад нарийн зураас гэдэгтээ ирлээ хөрвүүлж өгнө. За энэ ингэж хөрвүүлэхэд бол match prop гэдэг зүйлийг ашиглаж болох байгаа. Match prop гэдэг зүйлийг ашиглах юм бол за энэ цонхны онгоолын тэмдэглэгээ маань шулуун зураасуудад хувираад өгнө. Ямар леерийг хувир гэж аавна тэр лугоо хувирдаг учраас. За одоо цонх болон хан бүх зүйлээ хийчлээ. За одоо дээвэр хэсгийг хий. За дээвэр хэсгийг бол тухайн дээврээ сонгож аваад copy-доо тавьж болно. За copy хийлээ. Булангаас нь аваад тухайн булан дээрээ аваачаад байна. За тэгээд дутуу зураасуудыг нь гүйцээгээд өгье. Мөн илүү зураасаа устгаад авъя. За энийг альсвал устгахгүйгээр дээдлэлтэй дээврийн байгуулалт хийе гэвэл тухайн зураасаа сонгож аваад copy-доод ерхий хавтангийн цуцааг нь 150 гэх мэтчлээ. За энэ дээр сарны нийлүү зураасуудаа одоо устгаад авчээ. За ингээд ерөнхий огтлол гэдэг зүйл маань бэлэн боллоо. Огтлол гэдэг зүйлээр ерөнхийдөө бол ханны цузаан бүх шин чанаруудыг харуулах тэр зүйлүүдийг хийдэг байна. За огтлын тэмдэглэн дээр маань одоо за энэ цонхыг хажуудлаар нь огтсон байна. Энэ цонхыг хийхдээ эхлээд тухайн цонхоо фасадн дээр хаана байгааг нь харна. За энд байрлаж ингээд. За 5 цагийн өндрийг эхлээ шалгая. 600-ын 550 байна. За тэгэхээр шалын төвшнгөөс нэг polyline командаар зураад тухайн зурсан зураасаа дээшээгээ 600-гийн 5 цагийн өндрөө гаргана. За дараа нь цонхны өндрийг гаргая. 1800 өндөртэй цонх байна. Тэгэхээр энийг copy-доод 1800 өндөрт за байршуулъя. За илүү зураасуудаа тасдаж аваад энэ хоёр яагаад илүү байгаа вэ гэвэл энэ хоёр дээр тусан салгаж зураас зурдаг байгаа. За энэ маань яг мөн энэ цонхтой яг адилхан цаана харагдаж байгаа цонхны булан учраас. За цонхны нүхэлтийн булан учраас энийг нарийн зураас гэдэг зүйлээр үзүүлдэг байгаа. За харин дээдлэхээ энэ хэсгийг бол гадна ханагдгалаа ирээрээ. За одоо цонхоо хийхдээ бол polyline команд авлаа. Яг план зурган дээр цонх яаж хийдэг тэрний тэмдэглэгээтэй адилханаар хийнэ. Copy хийлээ. 10 enter 30 enter. Нөгөө тишгээ чигийн залаа 10 enter 30 enter. За тэгээ мөн илүү зураасаа устгаж аваад дээгүүр нь polyline татлаа. Доошоогоо 60 гэдэг хэмжээ өгөөд илүү зураасаа устгаад авна. За мөн доотлын цонхногоор хамаа хийхдээ mirror command ашиглаж болно. За ингэж хийдэг байгаа. За тэгээ мөн адил хоёр захын зураасыг устгаж авлаа. RAM бол layer-с нь RAM гэдэг layer лөө. Шилийг нь бол цонх гэдэг layer лөө. За мөн адилын гадуур нь polyline зураас зураад мөн адил нарийн зураас руу хөрвүүлж өгнө. Энэ маань бол RAM маань тэр цаатлын хэсэг учраас цаатлын хэсгүүдийг бол дандаа нарийн зураасаар үзүүлдэг.
За тэгээ план зурган дээр бол тусгаарлалт хийдэг байгаа. Гэхдээ энэ дээр тусгаарлалт хийхгүй байгаа шалтгаан нь юу гэхээр ерхий цонх маань голоор тусгаарлалт байхгүй учраас өндөрлөж шийдэг байгаа. За ингээд тогтолцоо гэдэг зүйл маань бэлэн боллоо. За дутуу зүйл маань бол огтлол гэдэг зүйл дээр за энэ дотор өрөөний хан маань огтлогдсон байна. Тэгэхээр энэ ч хаач гэдэг зүйл өгнө. За энэ шиг дээр бол хаач өгөх хэрэггүй. Тэгэх юм бол жоохон утгынхаа шин чанараа алдна гэсэн үг. За тэгэхээр энэ дотор хан гэдэг за энэ ханыхаа энэ хаачийг сонгож аваад за энэ тухайн ханыг огтсон шүү гэдэг зүйлийг үзүүлэхэд тулд за бусдаасаа ялгаж өгнө. За энэ ANSI 31 гэдэг энэгээр ялгаад өгье. Scale-ийг нэмээд за scale нь арай бага өгч байна. За ингэж ялгаж өгнө. Ингэж ялгаснаар тухайн хан маань огтлогдсон шүү гэдгийг үзүүлж байгаа. За ингээд огтлол маань бэлэн боллоо. За энэ хичээлээр огтлол гэдэг зүйлийг яаж хийхийг тайлбарлаа. За дараагийн хичээл дээр огтлол дээр хэрхэн тавилгыг хийдэж яаж хийх талаар үзнэ. За тэгэхээр дараагийн хичээлээр уулзъя. Амжилт мэдээлэл технологийн академи.